Монголд анх удаа зочлох үйлчилгээний ухаалаг платформ Амуу аппликейшн нээлтээ хийлээ. За, өөрт хамгийн ойр байрлах эсвэл өөрийн сонголтоор аялал, амралтын үйлчилгээг хурдан хялбараар захиалах боломжтой гэдгээр онцлог маань. За, орон нутаг, төв суурин бүхий л газар ашиглах боломжтой гэдгээрээ онцлог давуу талтай байна. Амуу аппликейшн нь Монголд анх удаа аппликейшн дээр суурилсан онлайн аялал жуулчлалын үйлчилгээг нэг дор үзүүлдэг. Өөрөөр хэлбэл, аппликейшнээ татаад бүртгэлээ үүсгэн 2 минутын дотор захиалгаа баталгаажуулах боломжтой гэдгээрээ хэрэглэхэд хялбар юм а. За, мөн амралтын газар, зочид буудал, жуулчны бааз зэрэг аялал амралттай холбоотой бүхий л хайлт, захиалга, төлбөр тооцоогоо нэг дор төлөх боломжтой юм а. Утаснаасаа одоо бид нар аялал жуулчлал, ажил хэргийнхаа бүх л одоо амралтыг утсаараа захиалаад 2 минут захиалахад боломжтой болж байгаа юм. Солонгос улсад одоо яг энэ манай Амуу аппликейшнтэй адилхан тийм аппликейшн хийсэн олон жилийн туршлагатай, 15 жилийн туршлагатай хөгжүүлэлтийн менежерийг урьж авчирсан байгаа. Тэрүүгээрээ манайх бас бусад аппликейшнаас давуу талтай юм болоо гэж би харж байгаа. Монгол болон олон улсын зочид буудлуудын захиалгын зах зээлд хэрэглэгчдийн хэрэгцээ, үйлчилгээний стандарт харилцан адилгүй байдаг. Гэхдээ сүүлийн жилүүдэд технологи үйлчилгээний түвшинд өсөлт гарч ирж байна. Бид энэ тал дээр олон улсын зочид буудлын платформудыг хэрэглэгчдэдээ илүү өргөн сонголтоор санал болгож, өндөр чанартай үйлчилгээ, хамгийн сүүлийн үеийн технологиудыг санал болгож байна. Бусад онлайн аялал жуулчлалын байгууллагуудтай харьцуулахад үйлчилгээний төлбөр 3-аас 4 дахин бага гэдгээрээ онцлог, дотоод болон гадаадын бүхий л төлбөрийн хэрэгсэл ашиглах боломжтой байна.